ийм хөнгөлөлттэй удаа хугацааны зээлийг бол Монгол бол авах ёстой дэмжиж байгаа. Ийм зээлийг өгё гэдэг маань зээлдэгч орн нь зээл авч байгаа орны чадамжийг харж өгч байгаа асуудал байна. Тэгэхээр энэ асуудлыг бид нар ямар нэгэн яг хилцээрээ явцад бол энэ асуудлууд нь тодорхой төслүүд нь гарч ирээд хийгдэх байх гэж бодож байгаа. А гэхдээ бид нар энэ төслүүдийг хилцээх явцдаа зээл гэж юу юм, өрг гэж юу гэдгийг бид нар нэг ойлголт нэг бүр болохгүй бол одоо сүүлдийн зээл үү өрг гэж ярихаар аль аль талаас энийг устур болж байна гэж хаах гэдэг асуулыг зогсоох хэрэгтэй. Ямар нэгэн энэ бол 20 жилийн дараа л өр болно гэхээс биш. Одоо бол энэ чинь зээл. Ямар нэгэн цөмөрөө бизнес эрхэлж тодорхой хэмжээд ил талд эрхэлж байгаа хүмүүс зээл өрийн ялгааг цөмөрөө мэдж байгаа. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд байгаа зээлийн асуудлыг бүгдийг нь өр болгодог асуудлыг бид нар нэг мөр болохгүй бол сүүлдийн энэ дээр маргалдаад энэ утгагүй байдлаар орох гэдэг юм аа. Тэгэхээр энэ бичигдснээс зээл өгөөд бичигдснээс ашигласанаас эхлээд өр гэжсэн энэ ойлголт тэр одоо бичиг цаасан дээр байдаг ажлын хэсгийн тэр залуу хариулж байгаа нь мэдээж тийм эргэцүү орчин бичиг цаас нь байгаа учраас тэгж байгаа л да. Тэгээ энэ бичиг цаасыг бол манай байнгаараа бас нэлээд анхаарч үзэхгүй юм бол гаднаас зээл авах энэ асуудал хаагдана. Монгол Улс өнөөдөр бол зээлгүйгээр энэ аятайхан нөхцөлтэй хөнгөлтэй өнцөлтэй зээл авахгүйгээр цаашаа амьдрах эдийн засгийн өөдөн татах боломж ойрын үед байхгүй байгаа асуудал байхгүй байгаа. Энийг харин Монголын улс төрчид ялангуяа манай эдийн засгийн байнгаараа бол энэ асуудлууд дээр ялангуяа энэ хөнгөлтэй удаан хугацааны хөнгөлтэй зэйлүүд дээр онцгой анхаарч дэмжих хэрэгтэй. А харин зөв явцд нь одоо цаашдаа ямар ихний одоо энэ юугаараа зөвшөөрч дэмжиэд явцдаа харин бид нар тэр ямар төсөл хэрэглэхийн эдийн засгийн тооцоо нь юу байх асуудал өр болсон үед Монгол улс яа төлөх юм? 20 жилийн дараа 5 жилийн хугацаанд тэр нэг баг төлбөрүүд байгаа. 20 жилийн дараа яа төлөх асуудлыг бид нар харин аваад эндээ үлдээх асуудал хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. Ийм хөнгөлтэй зэйлүүг бол шууд дэмжих хэрэгтэй.